Umbrella Miss хөгж мэдээлэл хөтөлбөртэй Unitel компани ID брэнд тэр дундаа найз үйлчлэгийн хамтран ажиллаж байгаа. Тав таваараа фракцэлсэн бүлэг вампирууд их хотын шүнийн годамжийг гэрэлтүүлж байна. Нам ногоо нуттай тэд орой 22 цагаас өглөөний 8 цаг хүртэл мессежээр одоо ангуучилдаг байгаа. Хорондоо мессеж бичиж шүнийг 6-аа өнгөрүүлдэг. Яагаад гэвэл ID брэндийн найз үйлчлэгийнд хамрагдсанаар тэд шүнийн цагаар хоорондоо өнгөө мессеж илгээдэг. Тэгвэл найзын үйлчилгээнд хамрагдсан бүх залуусын дунд Unitel компани нэлээд дэхнес уралдаан зарласан. Өөрөөр хэлэх юм бол супер найзууд, супер 5 найз 12 дугаар сарын 30-нд ялагчин тодрон, адстан тодрон тавла найзуудынхаа хамтаар Хонконг руу аялах байгаа. Энэ бол ID брэндийн найзын үйлчилгээнд хамрагдсан хамгийн адтай супер 5 найз. 12 дугаар сарын 30-нд тодорно. Та арай хоцрох жоом шүү дээ. Түл яаручлаад найзын үйлчилгээнд хамрагдаж 12 дугаар сарын 30-нд адстан болж найзуудтайгаа Хонконг орноор аялах боломжтой. Та бүхэнд амжилт хүсье. Миск нэвтрүүлэгтээ ID брэнд найзын үйлчилгээ хамтран ажиллаж байна. ID брэнд Umbrella. Одоо та бүхэн дараагийнхаа клипийг хүргэе. 2010 оны хамгийн сүүлийнхээ нэвтрүүлгийг та бүхэнд хүргэж байгаа. Зарим нэг хүмүүсийн тухайд өвлийн өгөн, цасан охин, саа гоёл чимэглэл гээд шинэ жиллийн уур амьсгалд автагтаа загуу байгаа бол зарим нэг нь хайран давмбаа хайран даштач мэдээж завгүй байгаах гэж ядж байна. Тэгвэл та бүхэнд хайрын сайхан клип хүргэе. Нэгэн зөвхт хамтлаг хайр хүлээсэн цас. Үзэгчтэй мисс нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Студид нэгэн зөвхт хамтлагийн хөрөлцөө ирсэн байна. За өөрөө минь төргээ залуусаа. Баярлалаа. Бас Umbrella Music-ийг үзэж байгаа. Үзэгчтэй бас энэ өдрийн шинэ оны ирж буй шинэ оны мисс мэндийг хүргэе. Тэгэд уран бүтээлч бидс ч одоо ингээд 408 нүцс рүү одоо ингээд явж айдугаа өргөж бусдыг баярлуулж явна да гэж. Гаднаас бүр цахиалга ирж байна уу? Уус дамжиж хөлийн хязгаараас. Санта Клаус л шүү дээ. Америкас баян уцтай салгаа өллөө. За ямар гоё юм бэ? Бөөлн инээдхөр олж ярилцсан маань эхэлж байна. Нэг зүг тамдлагийнхан шинэ клипээ их шинэ уран бүтээлүүд их хурцтай гарч байна. Олон клипүүд хүрлээ. Олон сайхан уран бүтээлүүд радиогоор хүмүүст хүрж байна. Шинэ уран бүтээлүүд. Тэг уран бүтээлийн сонь сайхнаар ярилцлага эхлэе. За уран бүтээлийн маань тоолт бол маш олон байна. Одоо манай ган дуулгын ая одоо инх 50 гэ залуу уран бүтээлчин шүлэг хайр чиний нэрлснээр одоо хайр хүлээсэн цас гэж нэг аягүй гоё дуудаа клип хийлгээд эс энтертайнмент дээр тулгай маань хийгээд одоо шинэхэн та нартай танилцуулах гэж хүрэлцэн ирээд байна. Хайр хүлээсэн цас бас гоё тамгалсан шүү дээ тий. Бид нэгэд ингэдэг аахгүй үзэгчтэй. Бид нэг тавнаас шүлгийг авч өнөө шүлгний ямар дуут нэрийг яаж өгөх үү гэдэг чинь айгүй их асуудал бол яваалсан яваалсан. Бид чинь тэгээд FM-ээр дуугаа зулаа манд хамгаалдаг байгаа. Тэгээд зулаагаар ер нь одоо өөрөөр нь тэгэхэд дадж одоо дөрөн үгээ одоо холбоод хэлэх тэр хамгийн авьяастай хүн уучраас гэдэг утгаар нь зулаагаа бас сонгосон чинь хамгийн гоё нэрийг бид тэр бас өгсөн байгаа. Бас зулаадаа баярлаа гэж хэлээ. Хайр хүлээсэн цас гэдэг аахгүй. Тэгээд зулаадаас ирдэ шүү гэдэг хэлээ. Гадаа цас хайлсан тэр үдэш би түүдээгээ учирсан. Энэ цас яг л биднийг бидний хайрыг хүлээсэн юм шиг. Сонсогч та бүхэн нэгэн зүгт хамтлагийн шинэ уран бүтээлийг хүлээвэн сонсч байна. Хайр хүлээсэн цас. Дэлгэцийн бүтээл дээр ажиллахын тулд нэлээ хүч хөдөлмөр гарддаг. Энэ талаар ярьцгаая. Дуулгаа. Юу дууг маань ах сонсоод эсэнчтэй юмтийн тулгаа маань сонсч үзээд энэ клип дээр ер нь өнгөгүй хар цагаан клип байв л их цөхөмжтэй байна гэж шийдэл гаргасан. Тэгээд бид үрд ч гэсэн маш их таалагдсан. Тэгээд энд бол нэг тийм амар сүртэй зохиол бол яг ингээд нэг ойлгохдохоор тийм зохиол байвал утгагүй болно энэ дунд дээр. Тийм учраас тэр яг хайр сэтгэлийн тэр бибиндээ хайртай залуучдыг илэрхийлэхин тулд сонгодог урлаг болно тий. Блэт бүжгээр бүгд илэрхийлээ. Илэрхийлээ. Тэгээд одоо бас энэ ташин дэлгэд бас энэ клипэнд бас бүжгэсэн хоёр бүжгчэндээ мөн шилхгүн чиг бүжгийн сургуулийн хамт олондоо баярлаа гэж хэлээ. Тэгээд хар цагаан маш гоё клип болсон гэж бодож байгаа. Энгийн дарах тий. Дуунчсан бас өөр их сайхан дарах энгийн дуу шүү дээ.
Нэгэн зөвхөн хамтлагийн энгийн дараахан гэж байгаа л аягүй өнгөлөг, аягүй сүрхий клип үд хийцэн мэд шүү дээ. Дараахан байж байгаа л тэгэл мессеж өгд юм шиг тий. За манай нэгэн зөвхөн хамтлагийн шинэ гишүүний тухайд бас шинэ гишүүн нилийн булган сүлт байх шүү дээ тий. За баярлалаа. Тийм ямарч ирсэн. Чи тэгж бодож байгаа. Манай үзэгчид бас тэгж бодож байгаа. Би маш их баяж тайна тий. Тэгээд шинэ клип дээр хүрэлцэн ирлээ. Тий. 2011 онд ирж би 2011 онд бид нэр сая 10 оноос илүү тий их ал зам ихтэй байх хаа гэж бодож байгаа. Тий. Ер нь оны яг сүүл хэд нилийн бас уран бүтээлүүд төр өмгөтлөө штэ тий. Нэгэн зөвхөн хамтлагийнхаа манай Umbrella Miss хөгж мэдээлэл хөтөлбөр шинэ сэтгүүлтэй болсон. Сэтгүүл худалдаанд гараад тий. За баярлалаа. Сэтгүүл маань худалдаанд гараад удаагүй байгаа. 5700 төгрөнгөнтэй худалдаалагдж байгаа. Монголын хөгжмийн урлаг болон загварын урлагийн мэдээллүүдийг бид багтаана. Бас хилийн чандд болж байгаа олон фестивалуудын мэдээллийг багтаасан. Тэгээ цаашдаа нэгэн зөвхөн хамтлагийнхантайгаа сэтгүүл маань бас хамтран ажиллана гэдэгт найдаж байна. Аль нэг сарын дугаарт нэгэн зөвхөн хамтлагийнхаа манай кор дээр тавигдахыг бид үгүйсэхгүй өөрсдөө шүрх юм бол тэгээ сайхан ерөөлөг тавиад сэтгүүлээ бэлгэлээ. За би энэ сэтгүүлийн одоо би гараар өгч микрофон барьж байгаа учраас аа сонсож байгаа. За. За. Тэгээд за. Нэг юм ярьчих уу? Сэтгүүлийн талаар маань зулагийн энэ дээр гарсан байна. Тэгээд би биш юм уу? Ямар хөөрх охин бай. Тэгээд энэ сэтгүүлийн эфемер айгүй их рекламаа сонсон. Би худалдаж авъя гэж бодож байсан. Яг л миний найзын гаргаж байгаа зүйл учраас бид нэг худалдаж авах хэрэгтэй. Тийм учраас очив авъя гэсэн чинь өөрөө бэлгэлчлээ. Тэгэхээр дараа дараагийн дугаарууд энэ бол чамаас бэлгийн авахгүй бид өөрсдөө худалдаж авна. Тэгээд ер нь бол Umbrella шүхүр гэдэг сэтгүүлийг та бүхэн бас баян уншиж байгаараа та бүхний бас ингээд сэтгүүлийн цогцолгом дунд бас баян бүгдээр 20 сэтгүүл байхад 20 сэтгүүлийн голд нь явж болтгой гэж юу ягч. За нэгэн зөв томлогийнхантайгаа Umbrella .fm 103.6 радио миний хувьд ч гэсэн он удаан жил хамтран ажиллаж байгаа. Оны сүүлийн дугаар учраас хамгийн уран бүтээлчд дахин дахин амжилт хүсье. Маш олон сайхан уран бүтээлүүдээр нь бид олон жилийн турш хамтдаа байх байхаа гэж бодож байна. Дулгаа дарга. Тэлгүй яах вэ? Райн юу гэж юм уу та? Тэлгүй яах вэ? Бас бидэд ч бас уралдахтай маш хайртай. Дуундаа маш хайртай учраас бас олон жил дуулах байхаа гэж бодож байгаа. Тэгээ олон жил дуулах та бас мэдээж зөвхөн өөрсөндөө зориулж дуу хийх биш. Хүмүүст зориулж бас дуу хийх ирмэлцэж байгаа. Энэ дуу маань ч гэсэн бас яг л одоо хүмүүст зориулсан, хосуудад зориулсан, хайр сэтгэдэг учраас бүх хүмүүст л зориулсан дуу болж чадсан байх гэж бодож байгаа. Сэтгүүлийн талаар үзлээ. Тэгсэн чи нүг сэтгүүлүүд бас айгүй их юу байд штэ нүг мэдээлч юм юм надад энэ сэтгүүлний одоо шууд ихний дугаарыг харахад айгүй их гой үзэх зургтай юм байна те яг гой фэшн талтай болохоор бүр айгүй их үзэх зургтай юм байна би жоохон до сэтгүүл зүйлүүд айгүй гой зургийг бол хандар нааж плакат хийдэг байл штэ баярлалаа наа за яг тэр үеийг бодож аваад хийсэн байхгүй тий тэгэхээр манай залуучууд өрсөр үеийнхэн бүр илүү их дуртай байгаа юм шиг байгаа юм айгүй гой ер нь бол сэтгүүлийн чанар хөвч гисэн зуны пиксел дээр л айгүй юу намр байна биш үү манай тэгээд гадаад харилцаа бас айгүй сайн байдаг шүү дээ манайх ч одоо эрхүүгээс солонгосоос дуунуудаа нөгөө яг ориг бичлэгээр нь бүр аль бисэн зөвшөөрөлтөөр авдгийн манай Umbrella ч одоо бүр томроод байгаа баярлаа манай хамт олон ач тас юм а дулгаа дараахан байл гоё ч дээ За тэгээд манай уран бүтээлчдэд шинэ жилийн мэндчилгээ хүргээд клипээ сайхан зориулъя. Тэгээд сайхан хайрын тухай дуу байгаа шүү дээ. Тэг шинэ жилээр хүмүүс шинэ жил яа, шинэ жил гэж бодож исэн ч гэсэн зарим нэг нь хайрандаа унбаад завгүй л байгаах баярыг ч анзаарах цөхөөгүй. Тэгэхээр тэр бүх сайхан залуучуудад зориулъх уу? Одоо би тэнгэр захиалсан байгаа. Одоо магаш тасрах юм байлээ. Тэгээд одоо нэг хайр үлээсэн засч одоо магаш шивэрх юм байлээ шүү. Гой засан бодрох юм байлээ. Бодрох юм байлээ. За за за. За ихдээ нэг нэгээр ингэ гэсгэс явчих тийм 2011 онд эрүүлэнх аз жаргалтай 2010 оноос илүү хийж хөдөлмөрлөөрэй гэж үзэгчтэй үсээр та бүхэнд 2010 оны 11 оны шинэ жилийн баярын мэндийг хүргье. Иж буй онд бүгдээ од хиймэр ирч хүчээр дүүрэн байцгаагаарай. Та бүхэндээ шинэ оны мэнд хүргэе. За тэгэд Umbrella гүжиж байгаа тийм бүх үзэгчтэй шинэ оны баярын мэнд төргий хамгийн сайн сайхныг хүсэж илгэж хэлье да. За нийт монголчуудтай болон хамтлагийнхаа гурван гишүүнтэй ч гэсэн
мөн чамд ч гэсэн шинэ оны мэндийг хүргэе да. Ингээ та бүхэн сайхан баярлаарай. Thank you.